Амархан сайн байна уу та? Мэнд ээ, амархан сайн уу? Би таны түрүүнээс хойш нэлээд удаан ажиглалаа. Та энэ хоёр сайхан морьд хэд гэж байгаа юм бэ? Сайхны юундаа байгааг олж харсан хүн үнэ аншийг мэдж байгаа байлгүй дээ бодвол. Сайн эд эзэндээ буянгаа үлдээдэг юм гэнэ лээ. Та хаана буудалласан юм бэ? Миний морьд үнэхээр чиний нүдэнд тусаад байвал бодсон үнээ өгөөд ав. Ах нь олон хүнтэй наймаацмааргүй байна. Буудалласан газараар очиж эргэлдээд ярьшиг түг болоод яах вэ? За, тэгвэл ингэе. За байж. Ямар хэцүү хэрэгтэй юм чинь. Чи ч овоо нүнжигтэй залуу байх шүү. Сайхан мөр. Гэхдээ таныг яарж байгаа гэхээр чинь ийм үн нөхөөсөөр аргагүй байлаа. Хэрвээ та хүрээнд буудаллах юм бол би маргааш тан дээр очиж байгаад. Зүгээр ээ, зүгээр. Анхны үн алдаагүй байдаг гэдэг. Авсан өгсөндөө өлзийтэй байх болтугай. За, гялалаа. За, хөдөлгөө. Тэгье.